Аба. Доошлоор. Намуу цохиул суугаарай. За, авилгатай тэмцэх газраас таныг ер нь ялгчаар татаж тантай холбоотой хэргүүдийг сэргээн шалгаж ирсэн тухай мэдээлж ирсэн. Та сая Сэргээн шалгаж байгаа тайлбар өгөөд нь гарч хэрэг ирэх шиг юм уу? боллоо. За, ч одоо хаанаас мэдээлэл авдаг вэ? Ийм олон хүн ирсэн байх юм. Сайн байцгаана уу бүгдээрээ. Ер нь ерөнхийлөгч байхад сүүлийн 2 жил нь авилгалтай тэмцэх газраас тодорхой асуудлуудаар асууж, тодруулж ажиллаж исэн. Тэгээ мэдээж энэ хуулийн байгууллагын үйл ажиллагаанд хүндэтгэлтэй хандах ёстой. А ерөнхийлөгчийн ажлаа өгөөд буусны дараа мөн 5 жил одоо тодорхой асуудлуудаар шалгасан. Нийтдээ 7 жил шалгасны дараагаар за эдгээр одоо шалгасан зүйлүүд дээр хууль зөрчсөн зүйл алгаа. Хэрэг тогтоогдохгүй байна гэж хэргийг хүчингү болгосон юм. Тэгээд дараа нь хилийн хориг тавьсан шүүхийн шийдвэрийг мөн шүүх хуралдаж хүчингү болгосон. Тэгээ шүүх хуралдаж хүчингү болгоод та энэ олон улсын үйл ажиллагаа өөрийнхөө хийх ажилд оролцоод ингээд явж болно гэд ингээд явсан. Ер нь хүмүүс ойлгохдоо нэг хэрэг үйлдээд гараад явцсан одоо тэгээ буцаж ирж байгаа юм байна гэж ингэж ойлгодог. Тэгэхээр хангалттай одоо 7 жил шалгасан. Ер нь энэ төрийн өндөр албан тушаалд байсан улсуудтай холбоотой асуудлаар хууль хяналтын байгууллагын асуух, шалгах тийм зүйлүүд нээлттэй байх ёстой гэж би хувьдаа боддог. А дараа нь 2023 оны 9 сард Стэнфордын их сургуульд ажиллахаар өргөдөж ингэж явсан байгаа. Одоогоор би нэг 10 гаруй олон улсын ийм байгууллагуудад ажилладаг. За өнөөдөр нэгдэж байгаа энэ копийн үйл ажиллагаатай холбоотой миний хамтарч ажилладаг гурван байгууллагын төлөөлөл бас ирсэн байгаа. Ийм зүйл болсон. За дараа нь 2024 оны сонгуулийн өмнөхөн 2024 он гараад энэ нэг улс төрийн муухай гүтгэлэг сонгуульд одоо миний нэрийг ашигласан энэ үйл ажиллагаанууд нэг баахан явсан байдаг. За тэр үеэр шүүхтэр зохиомл хэрэг одоо шүүгч рүү өгч олон улсын хууль сахиулах байгууллагуудын олон улсын байгууллага Интерпол гэж байдаг. Тэр байгууллага руу одоо миний нэрийг явуулсан байгаа. Тэгээд тэр байгууллага нь үзээд шалгаад тэнд бол тэр чинь жил гаруй бараг үйл ажиллагаа явж байгаа. Тэгээд тэр байгууллага нь үзэж шалгаад за энэ улс төрийн шалтгаантай юм байна гэж. Тэгээд тэр Монгол улсын засгийн газраас энэ одоо манай хууль сахиулах байгууллагаас өгсөн тэр хүсэлтийг хүчингү болгосон юм. Инхээр шүүхийн талаасаа ч олон улсын байгууллагын талаасаа ч юм байгаагүй. Ер нь энэ олон улсад хамгийн нээлттэй ил тод явдаг Монгол хүмүүсийн нэг бол би. Хаана явж байгаа, юу хийж явж байгаагаа үргэлж ингэж одоо хэлж ярьж явж байдаг ийм зүйл байгаа. Тэгэхээр 2023 оны 9 сараас одоо ингээд баг 3 жил болох гэж байна. Энэ хооронд бол мэдээж энэ хооронд мэдээж одоо ямар нэгэн улсын хууль зөрчсөн юм уу тийм зүйл байхгүй. Юу байгааг зүгээр өнөөдөр авилгалтай тэмцэх газраас өмнө нутастай үүгээр орж асуух зүйлд нь хариулаад ингээд явъя гэсэн ийм одоо зорилготой ирлээ. Хэргийг чи сэргээж байгаа юм уу? Хуучин одоо хуучин Оо тийм ийм тийм асуудал гэж ерөөсөө хэлээгүй байгаа. Сэргээсэн хэсэг нь тодорхойгүй гэсэн үг. Тий. 22-ийн 1 22-ийн 4 байсан тэгээ хуучин бол. Оо би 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 тэрнийг мэдэхгүй. Авилга албан тушаалын хэрэг зогц одоо тогтоогдохгүй байна. Энэ ийм зүйл алгаа, хууль зөрчсөн зүйл алга гэдэг эн чинь хэрэгсэхгүй болсон юм. Эрдэмтдийн 49% маргаан тэн дээр яригддаг шүү. Өнөөдрийн зүгээр коптой холбоотой зүйл дээр нэг санал хэлэхэд ер нь энд одоо жилийн өмнөөс гарсан энэ мэдээллийн дагуу 190 гаруй орны төлөөлөл ирсэн 3 янзын төрлийн хурал болдгийг. Тэгээд энэ кофе хувьд ер нь Монгол улсын дэлхийн эдийн засгийн ялангуяа энэ дижитал эдийн засгийн нэг хэсэг болж хувирах ёстой. Тэгээд энэ дээр ер нь дэлхийн одоо энэ дижитал дэд бүтцийн ногоон дэд бүтцийн одоо ийм санаачилгаыг Монгол улсын засгийн газар Гаргаж бидний зүгээс бас нүүбийн зүгээс, олон улсын байгууллагуудын зүгээс Монгол энд эд бүтцийн хэсэг болох ёстой. Ингэж чадах юм бол Монголын эдийн засагт хэлэх боломжтой. Ер нь одоо ирэх 10 жилд энэ хиймэл оюуны ачаар дэлхийн эдийн засаг бол хэдэн 10 дахин нэмэгдэх маш их өөрчлөлт гарна. 10 жилийн дараа бид нэр өнөөгийн эдийн засаг, өнөөдрийн асуудлуудыг мэдэхгүй байх юм төвшөнд хүрнэ. Тийм учраас монголчууд ер нь үр хүүхдүүдээ одоо хэл сургах, энэ хиймэл оюун ухааны чиглэлийн, энэ одоо технологийн чиглэлийн үйл ажиллагаанд илүү анхаарах ёстой. Тэгээд энэ олон улсын энэ одоо гайхамшигтай боломжийг Монгол улс өөрөө ашиглах ёстой гэж бодож байгаа. Энэ чиглэлийн хуралдаанд бас оролцохоор одоо бэлтгэж байгаа. Тэгээд өнөөдөр биш, ирэх өдрүүдэд энэ асуудлуудаар мөн Монгол улсын энэ санаачлагыг дэмжиж хамтарч оролцох болно гэдгийг хэлье. За, баярлалаа та бүхэн. За. Мөрдөн байсад орон байсан шүү дээ. Монголын орсон мосхгүй заяа. За, үзэгчдээ, дөнгөж сая ерөнхийлөгч асан